Аялал жуулчлал амралт зугаалгын улирал эхэлсэнтэй холбоотойгоор иргэд усанд тосолдож амиа алдах тохиолдол цөөнгүй гардаг. Сүүлийн 5 жилд усны ослоор нийт 430 гаруй хүн амьарчснээс 53 нь хүүхэд багчууд байна. Үүнээс 70 гаруй хувь нь амралт аялал зугаалгын үеэр хүүхдийг хараа хяналтгүй байлгах, мөн иргэдийн санамсар болгоомжгүй байдлаас шалтгаалжээ. Монгол улс дахь гамшиг аюулт үзэгдэл ослын улмаас амнасаа алдсан нийт тохиолдлын 52%-ийг усны осол эзэлж байгаа юм а. Манай налах дүүргийн онцгой байдлын хилцэн Галтөмөр унтраах 1 анги, Эрен хайх 1 бүлэгтэй. За налах дүүргийн нутаг дэвсгэрт Галтөмөрийн болон бусад аюулт үзэгдэл ослын мэдээ дуудлагаар ажилладаг байгаа. За амралт зугаалгын улирал эхэлсэнтэй холбогдуулаад 6 дугаар сарын 10-ны өдрөөс 9 сарын 15-ны өдрийн хугацаанд за налах дүүргийн харьяа нутаг дэвсгэрт урсаж буй голлын завь дэргүүлээр ажиллаж байгаа. За завь дэргүүлээр ажиллах хугацаанд иргэд маань өөрсдийн буруутай үйл ажиллагаанаас болон анхаарал болгоомжгүй байдлаас болоод усанд осолдох эндэх тохиолдол маш их гардаг. За энэ тохиолдлуудад манай налах дүүргийн онцгой байдлын хилцэн цагдаагийн байгууллага болон прокурорын байгууллагатай жиг үүргийнхаа дагуу авран хамгаалах болон мөрдөн шалгах ажиллагааг хамтран зохион байгуулдаг байгаа. За тэгэхээр иргэд ер нь бол ихээр осолддог эрсдэл бүхий газар нутгийг манай налах дүүргийн онцгой байдлын хилцэн ажилтан маань та бүхэнд танилцуулах болно. Прокурорын мэдээлэл нэвтрүүлгийн 6 дугаар сарын дугаар горигт тэрэлжийн бүс нутгаас үргэлжлүүлэн хурж байна. Тэгэхээр өнөөдөр онцгой байдлын албаны алба хаагчид маань горигт тэрэлжийн бүс нутагт байрласан байгаа. За энэ талаар мэдээлэл хүргэе. Сайн байна уу та? Сайн байна уу. Нэвтрүүл үзэж байгаа та бүхэнд өдрөм бие. За тэгэхээр ер нь энэ бүс нутагт налахын 1-р хороо тэрэлж голын энэ хаваар ер нь зуны цагт хичнээн дуудлага мэдээлэл хүлээж авдаг бай хүн живсэн талаар жилдээ нэг дунджаар 30-40 орчим дуудлагатай байдаг. Тэгээд ер нь бол манай налах өөрөө туул голын ихэнх нутаг нь налахаар дайж өнгөрдөг учраас бас хамар хүрээ аягүй ихтэй. Тэгэл ер нь дуудлага мэдээлэл яг наадмын үеэр гэх юм уу тиймэрхүү үед бол ачаал ихтэй байдаг. Ааха. Ер нь дуудлага мэдээлэл бүртгэж байгаа хүмүүсийн насны ангиллын хувьд хэдээс хэдэн насны хүмүүс байна? Хүйсийн хувьд бас илүү эрэгтэй нь илүү байна уу, эмэгтэй нь илүү байна уу? Тийм, хүйсийн хувьд бол энэ голцоо эрэгтэй хүмүүсийн эндх явдал нэг 80% та, эмэгтэй хүмүүс нь 20% та л. Насны хувьд? Насны хувьд дунд чинь тэгэл дандаа залуу 18-аас 25 нас тэгэл тэрнээс бага насны хүмүүс бас байж болно. Тэгэхээр ер нь яг дуудлага ирдэг нэг тийм цүнхээлч юм уу те эвгүй хэсгүүд бас голд байдаг штэ те. Ер нь тиймэрхүү тийм хар цэгийг тодорхойлсон те. За энд эвгүй шүү гэсэн тийм газруудыг ер нь тодорхойлсон байдаг. Тийм газруудыг тийм тодорхойлсон байдаг. Толгой хэмжээний эндээс одоо тэрэлжээс наашаа гүүрнээс доошо явах хүртэл тодорхой хэмжээний нэг хэд хэдэн гүнзгий тийм эргүүлэхтэй, урсгал ихтэй, 2-3 голын нийлбэртэй тийм гүн хэсэгтэй газрууд манайх нөгөө нэг урдсан зэрэглэх ажиллаараа тодорхой хэмжээний нэг самбар ингээд байршуулсан байдаг байхгүй. Энэ гүнзгий шүү усанд орох боломжтой ороо энд орохыг хориглоно гэсэн самбарууд ингээд зооцсон байдаг байхгүй тодорхой хэмжээ. Зооцсон байсан хэдийч тэрийг бас тоохгүй тэгээд ороод яг тиймэрхүү газруудын эндх магадлал юм айгүйх байдаг. Тэгэхээр залуучууд маань ер нь одоо нэг усны те гүн гүйхнийг ингээд одоо өөртөө базар барддаг ч юм уу те гүн хэсэгт нь орц сэлмээр санагдаад ингээд орчдөг штэ. Ер нь иргэдтэй ингээд те анхааруулж хилээд уриалга хилээч та. За тэгээд ер нь бол тэгээд гайгүй байна энд теста гоё байна гэж явж байгаа л нэг иймэрхүү байж байгаа л нэг 2-3 алхаал тэр чи ахаал ингээд гүнзгийгээл хүн нэг хүзүүд аваад биеийн өндрөөс тийшээ толгой үзүүд аваад ирэхээр нэг сандрах магадлал их байдаг. Дуудлага мэдээллийг иргэд яаж өгөх шаардлагатай байдаг вэ? Дуудлага мэдээллийг шууд байгаа газрынхаа 100-ыг тэгээ манай налах болохоор 70-23 100-ыг 80-аас 32 21 01 гээд тэгээ мэдээж налахт явж байгаа шууд кодроо 70-23 101 гээд уцаар холбогдоод тэгээ онцгой дуудлага мэдээлэл өгнө. Онцгой байдлын алба цагдаагийн газар прокурорууд маань хамтраад урьдчилан сэргийлэх чиглэлээр яг ямар үйл ажиллагаанууд авч хэрэгжүүлж байгаа вэ? Байгууллагууд нийслэлийн дүүрэг засаад байгаа захирамжаар одоо эргүүл бидний нэг завьт эргүүлээ 3 сарын хугацаанд хуваарийг гаргаад ээлжилж бас гэж ирж бас цуг ажилдаг мэдээ цагтаа ажилдаг хүүхд гэр бүл хөгжлийн төв прокурор төрийн байгууллага бүгд хуваарийн дагуу тогтсон
өдрөө ирээд цугтаа эргүүлээ хийгээд цуг яваад цуг тэгж хамтран ажиллаж өөргөө хүсдэг. За прокурорын мэдээлэл нэвтрүүлэх дард иргэдэд маань урдсан сануулгах чиглэлээр мэдээлэл өгсөн танд баярлалаа. Баярлалаа. Та бүхэн ажлаа амжилтсан. Манай улсын тухайд 1-5 настай хүүхдийн гинтийн ослоос үүдэлтэй эндэгдлийн тэргүүлэх шалтгааны нэг нь усанд живэх юм а. Иймд иргэд та бүхэн бага насны хүүхдийг усан орчин буюу гол горих, бассейнд хараа хяналтгүй орхихоос сэргийлэх, түргэн урсгалтай гүнзгий голын усанд сэлхээс зайлсхийх, булчин шүрмэс татах үед усанд орохоос татгалзах, архи согтууруулах хундаа хэрэгэлсэн үедээ гол нуурын усанд орохоос зайлсхийхийг зөвлөж байна.